Монголын залуучуудын холбоо үзүүлж байна. Монголын залуучуудын холбооны 5 дугаарыг хурал бүтэн 10 цагийн турш өрнсөн юм. 12 жилийн дараа болж буй энэхүү хурлын эхэнд Монголын залуучуудын холбооны хяналтын зөвлөлийн тайлан илтгэлийг сонсож, өнгөрсөн хугацаанд тус холбоо залуусийнхаа төлөө ямар ажлуудыг санаачилж зохион байгуулсныг хурлын төлөөлөгч нарт танилцуулсан юм. За Монголын мянган мянган залуучуудын төлөөлөл болон хөрөлцөн ирсэн хурлын төлөөлөгч та бүхэнд энэ өдрийн гал халуун мэндийг хүргэж байна. Замун залуучдын холбооны 5 дугаар их хурлаар хэлцгээр шийдвэрлсэн бүхэл асуудал нь залуучдын эрх ашигын асуудал, Монгол улсын нийгмийн эдийн засаг, нийгмийн хөгжлийн тулгунтсан асуудлууд байдаг. Тийм учраас хэлцгээр гэлсэн бүхэл асуудлуудад амжилт хүсээд их хурлын үйл ажиллагаанд бас муу амжилтыг хүсэн ирээж байна. Монголын залуучдын холбооны ээлжид 4-р их хурл хуралцсанаас хойш 11 жилийн хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд Монголын залуучуудын эрх ашиг, Монгол улсын үйл ажиллагаа, нийгмийн эдийн засгийн харилцаа явагддгаараа явагдаж байсан. Энэ харилцаанд Монгол залуу хүний эрх ашиг хөндөгдсөөр байсан. Өнөөдөр 5-р их хурл хуралцсанаар Монголын залуучуудын төрийн бус төв байгуулгын төлөөлөл болсон та бүхэн, та биднийг нүүр тулан уулзуулах энэ боломжийг олгосон. 2004 оноос 2015 оны хүртэлх хугацаанд Монголын залуучдын холбооны ерөнхий зөвлөлийн 3-4, 2-3-4, 5-6, 7-8, 9-10, 11-р хурлууд хуралдаж, энэ хугацаанд залуучдын өмнө тулгунтсан асуудлуудыг хэлэлцсэн, шийдвэрлсээр ирсэн. Монголын залуучдын холбооны 5-р хурал 4 заасны дагуу 4 жилд нэг удаа гэсний дагуу 2007-2008 онд хуралдах байсан. Ер нь Монголын залуучдын холбооны их хурал хуралдах нь нийгмийн болоод залуучдын өмнө тулгунтсаж байгаа асуудал юм, өндөр ач холбогдолтой байдаг. Яагаад 2007-2008 онд хуралдаагүй гол шалтгаан нь залуучдын байгуулга нь аливаа шашин улс төрийн үйл ажиллагаанаас ангид байх гэдэг ийм дөрмийн заалтын үрэнд залуучуудын холбооны ерөнхий зөвлөл тэргүүлэгч нар хуралдаад ерөнхийлөгч улсын хурлын сонгуул төгсж байгаа. А энэ улс төрийн үйл ажиллагаа явж байгаатай холбоотойгоор энэ хурлыг хойшлуулсан байдаг. Хоёр удаа. За мөн 2010-11 онд Монголын залуучдын холбооны ерөнхий зөвлөлийн 9-10 хурлаас Монголын залуучдын хөдөлгөөн үүсч үгцний 90 жилийн яваг тэмдэглэх хүрээнд 5-р их хурлыг хуралдуулахыг бас хойшлуулжсэн. За энэ нь нэг талаар шалтгаан нөхцөл нь бүрдэж байгаа боловч нөгөө талаас дөрмөөр үдээсэн үүргээ хэрэгжүүлээгүй. За дөрмийн тавигдсан шаардлага хугацааг авч хилзээгүй. А үнээс давуу үр хэвдсэн ийм харилцаа бол үүсчээсэн. Түүнээс хэлсэн Монголын залуучууд залуу иргэн байсаар байсан. Залуучдын эрх ашиг хохирсоор байсан. Залуучдын өмнө тулгунтсан асуудлыг шийдвэрлэхийг залуучууд хүссээр байсан. Залуучдын төлөө аливаа асуудлыг хийх санаачлахыг тэд хүссээр байсан. Энэ ажлууд маань 11-12 жилийн хугацаатаар хойшлогдсон. Энэ бол нэг талаар дөрмөн үйлээгүй хариуцлагын асуудлаа. За 2012 оны 2-р сарын 19-ны өдөр Монголын залуучдын холбооны ерөнхий зөвлөл тэргүүлэгчд хуралдаад Монголын залуучдын холбооны ерөнхийлөгчдөө Зоригт Баатар үүрэгт ажиллаж өгж байгаатай холбоотойгоор залуучдын холбооны тэргүүлэгч Аян Шимэнхотыг залуучдын холбооны ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгчээр томилсон. Монголын залуучдын холбооны ерөнхий зөвлөлийн 12-р хурал нь өнөөдөр та бидний энд хуран зөвлөх 5-р хурлаа хуралдуулж асуудлаа илтгэж нээлттэй хэлэлцэх нь боломжийг олгож байгаагаараа давуу талтай. Бид өнөөдөр асуудалд өдөртөө байр суурнаас үнсэлтэйгээр хандах ёстой. Энд асуудалд чөлөөтэй үзэл бодлоо илэрхийлж, залуучдын өмнө тулгунтсан асуудлыг ярьж, яг тэр асуудалд нийгмийн захиалгад, залуучдын захиалгад зохицсон нийцсэн юм шийдвэрийг гаргах хариуцлагатай үүрэг хүлээж ирсэн байгаа. Тийм учраас гүшүү та бүхэндээ, төлөөлөгч та бүхэндээ энэ хариуцлагатай үүргэд идэвхтэй оролцож, үзэл бодлоо идэвхтэй илэрхийлэхийг уриалж байна.
За их хурлын эрхэм хүндэт төлөөлөгчдөө Монголын залуучдын холбооны 4-р их хурлаар хяналтын зөвлөлд 5 гишүүнтэйгээр байгуулагдаж бүрэн эрхээ эхлүүлж ирсэн. Залуучдын холбооны 5-р их хурл хуралдаагүй, хуралдуулахгүй байх шалтгаан бий болсон. За хуралдуулахуудаа холбоотой шийдвэрүүд гарсан. Энэ бүх мэдээлэлтэй танилцах чадаагүй нь мөн хяналтын зөвлөлийн үйл ажиллагаа санаачлал идэвх оролцоо суул байсан. Үүнийг нуугадах шаардлага байхгүй. Хэрвээ Монголын залуучдын холбооны 5-р их хурл хуралдахтаа хариуцлага ярих тохиолдол бас хяналтын зөвлөлч гэсэн бас идэвх оролцоонд сул байсан гэдгийг бол энд хэлэх ёстой. Гэхдээ ажил хийгээгүй, ажлаа тайлбар мэдээлэл гаргаагүй, үйл ажиллагаа нь илт тодмос, улс төрчгүй нэрийн доор асуудлаас зугтдаг, дөрмөөр үлдээсэн үүгээ биелүүлээгүй хаттай байгуулах мэт байсан энэ жилүүд залуучдын байгууллагын түүхэнд хараа тэмдэглэн үлдэгдэх ёстой. 2012 оноос харин Монголын залуучдын холбооны үйл ажиллагаа сэргэн залуучдын өмнө хүлээсэн үүргээ хэрэгжүүлж хэлсэн. Монголын залуучдын холбооны гадаад харилцааны хөрөө хөгжиж, улс хоорондын залуучдын байгууллагын харилцаа холбоог сэргээн хэрэгжүүлж, залуучдын фестивал олон улсын арга хэмжээнүүдэд идэвхтэй оролцож, олон улсын байгууллагуудтай хамтын ажиллагаагаа өргөжүүлж, залуучдын солилцооны хөтөлбөрүүдэд эхлүүлсэн. Мөн Монголын залуучдын холбооны өнөөгийн удирдлагууд олонний дунд нэгэн танил болсон хөтөлбөр ажлуудыг хэрэгжүүлж байгаагаас Монгол Улсын иргэний амгаа өргөхөслөл жигүүр уламжлал зохион байгуулдаг Next Stop наадам, хариу нөхөөгөө тус аян, шинэ үеийн илгээлтийн эзэд төсөл, Интерком мэдээллийн технологийн баг хурал, нутгийн салхи нийтийн дууны наадам, үндэсний сайн бүрэлдэхүүний хөдөөт хөтөлбөр, хөдөлмөрийн яармаг, боловсролын яармаг, англи хэлээр уран нэвтрүүлгийн тэмцээн, номын гэрэлт залуус, залуус та саналаа хэл бид сонсож байна, радио хөтөлбөрүүд, Монгол ахлах ёслолын ажиллагаа, дусалц цус амьдрал мэдлэгийн нэртэй донорын аян зэрэг ажлуудыг зохион байгуулж ирснийг дурдах шаардлагатай. За Монголын залуучдын холбооны санаачилсан хийсэн бүтээсэн ажлуудыг нэрлэж амжилтаараа бахархах сэтгэл олтоороо урамших урамыг Монголын залуучдын холбооны одоогийн хамт олонд үлдээж цаашдын ажилд нь амжилт төтөлийн дээдийг хүсэрёо. Монгол улс 2015 оны 1-р сараас 3 саяар тоологдох хүн амтай болсон. Нийт хүн амын 60 гаруй хувь нь 40-с доош насныхан тоологдсон нь эрч хүч итгэл сэтгэлээр дүүрэн залуучдын орон болохоо нотлсон. Залуусын эрх ашгийг хамгаалах, хөгжлийг хангах, улс орны монгол төрийн бодлогыг чиглүүлэхэд залуучдын төрийн бас төв байгуулгын орон зай, санаачлал банк дутагдсаар байгааг мэдрүүлж, оролцоо нөлөөллөө удам бүр гүнзгийрүүлж, ажиллах шаардлага өдрөөс өдөрт тулгарч байгааг залуучдын 5-р их хурлд ирсэн төлөөлөгчдийн анхааралд хүргэх ёстой. Цаашид Монголын залуучдын холбоо нь Монгол улсын төрийн бас байгуулгын тухай хуулийн өрөөнд үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн байгуулгын хувьд батлагдсан дүрмээ ягшлал мөрдөж, батлагдсан цагаас эхлэн хатуу чанд мөрдөж, дүрмд заасан эрх үүргээ аливаа асуудалгүйгээр даган биелүүлэх тогтоосон хугацаа өгөгдсөн шийдвэрийг заавал хэрэгжүүлж ажиллах учиртай. Монгол улсын иргэдэд тусгаар тогтмол төрт ёс, эх орон, ард түмэн түүх соёлоороо бахархах сэтгэлийг төрүүлж, Монголын нийгмийн бүхий салбарт бий болсон олон хэлбэрийн твшөөс байдлыг таслан зогсоохын төлөө Монгол хүн бүр чимээлэг, сайхан амьдрах шударга нийгмийг цогцлон байгуулах их үйлсэд хөдөлмөр сэтгэлээрээ нэгдэн хамтран зүтгэхийг уриалж байна. Монгол залуу хүн танд амьдралын их ирээдүйг хүсэн ирээж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Монголын залуучдын холбооны 5-р их хурлын мандатын бүрэн илтгэл сайн байцгаана уу эрхэм хүндэт их хурлын төлөөлөгч залуучдаа та бүхний энэ өдрийн амар амгаланд ирж их хурлын үйл ажиллагаанд амжилт хүсье. 2015 оны 1-р сарын 17-ны өдөр хурлцсан Монголын залуучдын холбооны ерөнхий зөвлөлийн 11-р хурлын 015 тогтоолыг үндэслэн Монголын залуучдын холбооны ээлжид 5-р их хурлын 2015 оны 3-р сарын 27-наас 29-ны өдрүүдэд Улаанбаатар хотод зарлан хурдуулахар шийдвэрлсэн билээ. Мөн Монголын залуучдын холбооны ерөнхий зөвлөлийн 12-р хурлын
5-р хурлын бэлтгэл нэгт болон харин дунд сарын шинэ намын морин цагийн бэлтгэл цаг өдрийг тохиолдуулан хуралдаж хэрэгцэх асуудлын төлөвлөгөө Монголын залуучдын холбооны үндсэн дүрмийн төсөлд санал оруулах тухай хэлэлцлээ. Энэ хурлд бэлтгэл ажлын төлөвлөгөөний дагуу хурал зохион байгуулах комисс ажиллаж Монголын залуучдын холбооны 5-р хурлын бүрэлдэхүүн хэсэг болох ажлын хэсгийн хурлаанд их хурлын төлөвлөгчдийн бүрэн эрхийг баталгаажуулах талаар дараах хэлтгэлд оруулж байна. Их хурлын ажиллагаанд Монгол улсын 21 аймаг Улаанбаатар хотын 9 дүүрэг, Улаанбаатар хотын 21 аймагын залуучдын холбоо, 13 тусгай салбар холбоо, асуудал эрхэлсэн байр 16 хороо, мэдээлэл сонирхлын 10 клуб, 6 дэргэдэх байгууллага, аж ахуйн нэгж байгууллагын залуучдын зөвлөл 10, гүйцэтгэх хороо, олон нийтийн байгууллагын төлөөлөлт болсон 215 төлөөлөгч залуучууд сувагдж ирсэн улсын хэмжээнд залуучдын төлөөллийг бүрэн хангасан гэж үзэж байна. Үүнд хяналтын зөвлөлийн гишүүнийг орон нутгийн 21 ангийн залуучдын холбооноос 42, дүүргийн залуучдын холбооноос 18, тусгай салбар холбооноос 20, асуудал эрхэлсэн байнгын хорооноос 10, дэргэдэх байгууллагаас 37, Улаанбаатар хотын ангийн залуучдын холбооноос 21, мэржийн сонирхлын клуб 10, байгууллага дээрх залуучдын зөвлөл 10, олон нийтийн байгууллагын төлөөлөл 5, бүлт хорооны 41, нийт 215 төлөөлөгч цогтон ирсний эрэхтэй 161 нь 61, эмэгтэй 54 төлөөлөгч байна. Монголын залуучдын холбооны 5-р хурлд манай орны өнцөг болон хүрээс үндэстэн ястан, нас хүрс, боловсролын янз бүрийн түвшин хамарсан залуучдын төлөөлөл болсон залуучууд оролцож байна. Иймд Монголын залуучдын холбооны 5-р хурлын төлөөлөгчдийн бүрэн эрхийг хангаж өгдөг их хурлын хурлаанаас хүсэж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа. Монголын залуучдын холбооны 5-р хурлын мандатын комиссийн дарга Эрдэнэт. Баярлалаа. 5-р их хурл бол түүхэн тэмдэглэн үлдэх Монгол залуу хүн бүрийн төлөөх шийдвэр гарах хурл болсон гэж хэлж байна. Монгол орны өнцөг болон бүрээс хуран цугларсан залуус 5-р их хурлаараа дараах асуудлыг хилэлцэн баталгаар болсон юм. Та бүдээр одоо өнөөдөр хилцэх асуудлын дарааллыг танилцуулж батлуулъя. Нэгдүгээр асуудал мандатын комиссийн илтгэлийг хилцэж төлөөлөгчдийн бүрэн эрхийг баталгаажуулах асуудал байсан. Бид хилцсэн байж байгаа. За хилцэх асуудалд их хурлын хуралдааны дэгийг хилцэж батлах асуудал байна. Хоёрдугаарт хяналтын зөвлөлийн тайлбарын илтгэлийг хилцэх асуудал байна. Дөрөвдүгээрт Монголын залуучдын холбооны үндсэн дүрмийн төслийг хилцэж батлах асуудал байна. Үндсэн дүрмтэй холбогдох журмуудыг хилцэж батлах асуудал байна. Ерөнхийлөгчид батламжлах асуудал байна. Хариуцлагын хороор байгуулах асуудал байна. Залуучдын тарлаар төрөөс баримтлах бодлогын баримт бичгийг хилцэх асуудал байна. Үндэсний залуучдын зөвлөлийн хурлын төвийг тогтоох тухай хилцэх асуудал байна. Монголын залуучдын холбооны стратеги төлөвлөгөөг батлах асуудал байна. За мөн 5-р их хурлын тогтоолуудыг батлах гэсэн ийм асуудлуудтайгаар өнөөдрийн их хурлын хилцэх асуудлыг батлах гэсэн саналтай байна. Хилцэх асуудлыг батлах гэсэн саналтай гишүүд мандат өргөнө. За, 5-р их хурлын хилцэх асуудлыг баталлаа. Та бүхэнд баярлалаа. Ийхүү хурлын төлөөлөгчд баггүй хугацааг Монголын залуучдын холбооны дотоод шинжилгээ асуудлуудад зориулсан. Тухайлбал 2003 оноос хойш баримталж ирсэн үндсэн дүрмийг бүхэлд нь өөрчилж, өргөжүүлэн тэлж, бүтцийн хувьд хэд хэдэн зүйл заалт нэмсэн. Холбоо энэ жилээс анх удаа тэргүүн дэд ерөнхийлөгчтөө болж, 5 дэд ерөнхийлөгч ажилуулахаар үндсэн дүрмээ тогтоолоо. Мөн ерөнхий нарийн бичгийн даргаач томилсон юм. Сүүлийн 3 жил холбооны ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэж ирсэн Аюушин Мөнхатыг их хурлын төлөөлөгчдийн санал хураалтаар ерөнхийлөгчөөр сонглоо. Танхимаас нэр дэвшсэн 2 хүн нэрээ татсан тул Мөнхатыг ерөнхийлөгчд 100% саналаар баталсан юм. За, Монголын залуучдын холбооны ерөнхийлөгч 3 хүн
нэрийг дэвшүүлсэн байгаа. За 3 оны дэвснээс дөл Батбаяр нар нэр татаж нэрээ татаж за нэг хүн бол нэр дэвшүүлсэн. За ийм учраас сонгуулийн журмын заалтын дагуу Монгол заалтын 4-р зүйл Монголын залуучдын албаны ерөнхийлөгч сонгох Монголын залуучдын албаны ерөнхийлөгчийн сонгуулийг их хурлаар нэг нэр дэвшигчийг илээ. Хоёр төрлийн дэвшигчийг шууд хураагаар гаргаж байгаа тул хамгийн дэвшигчийн Монголын залуучдын ерөнхийлөгч сонгогдсон тоогоор гаргаад өөрийн хийх заалтыг үндэслэн нэг нэр дэвшигч үлдсэн учраас илээ сал хураа явуулнаа. За Монголын залуучдын албаны ерөнхийлөгч өчигдөр аян шиг амнаас сонгогдсон зүйлтэй хурдтай дэвшигчийг саналаа өгнө. За баярлалаа. Бүгдээр болгож болно. Одоо болгож байна. За татгалзаж байгаа юм байна уу? Татгалзсан төлөөлөгч байхгүй. Түтгэлцэж байгаа. За түтгэлцсэн төлөөлөгч байхгүй. Ингээд нийт төлөөлөгчдийн 100% сангаар Монголын залуучдын албаны ерөнхийлөгчээр аян шиг амнаас сонгогдсон. Монгол залуучдын албаны талбарын хурлын багтаа 2015 оны 3 сарын 28-ны өдөр дугаар 012 Улаанбаатар хот ерөнхийлөгчийн батлах тухай үндсэн дүрмийн 4-5 5-3 7-р зүйлийг зөвлөлт тоглоом комиссийн тогтоолын үндсэн тогтоогоо нэг Монголын залуучдын албаны ерөнхийлөгчөөр их хурлын төлөөлөгчдийн 100% сангаар аян шиг мандатыг сонгосныг батлуулгаа. За та бүхэнд нэг бас ёслолын буюу хүндтэй арга хэмжээг бас танилцуулах хүндрэл болов. Нийслэлийн Монголын залуучдын холбооны одоо нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хэрэг залуучдын дэмжлэг тоон бүлэг байдаг. За энэ бүлгээс бол нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн уралдалт гэрэл ёслолын одон бол хөшлөх асуудлыг эсвүүлсэн ах мөн одоо бичиг өгсөн. Энэ бол маш том шийдэгсэн байгаа. Тиймээс нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дэргэдэх залуучдын дэмжлэг лобби бүлгээс нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралд өргөн барьсан бичгийн хувийг Монголын залуучдын холбооны ерөнхийлөгч гадууч өгнө гэмээ амар санаа таньд өрж байна. Яагаад хүлээж авч болцгүй болшгүй ийм үйл явдсан. Тэгээ манай Монголын залуучдын холбоо манд ийм үйл ажиллагаа нь маш сайн дэмжиж бид бүхэн томоохон ялтыг байгуулж чадлаа. Нийслэлийн эрдэнэ бол таа бүхэн мэдж байгаа нийтдээ 45 төлөөлөгч суудаг. Эндээс 25 төлөөлөгч нь энэ хөрмийн ордыг гэрлэх асуудлын ордыг алтан ёсоор эсэргүүцэж гарын үсгээ цуглуулж өгсөн байна. Энэхүү гарын үсэг бүхий албан бичгэн манай Монголын залуучдын холбооны архивд үлдэх одоо үнэтэй чухал ийм албан бичгээр би үзээд нэг хувийг нь мөн бат ерөнхийлөгч гаргаж байгаа юм. Төлөөлөгчдөг энэс манай нийслэлийн төлөөлөгчдийн хурал давуу ажилладаг залуучуудын чиглэл бүрдэг түүний дараа амар санаа өгнө. Ийм гишүүдэн баярлалаа гэдэг хэлсэн. За ингээд ерөнхий нарийн бичгийн дараагаар ажиллах их мөдөнд талаар бас нэлээд удаан бодсон байгаа. Тэгээд
бас эргээд ажлын туршлага за эргээд бас энэ байгууллагыг одоо бүх төвшөнд нь авч явах боломжийг ирэлхийлээ. Очрохтой алтан сөх гэдэг одоо нийгмийн арслан Монголын залуучуудын холбооны дэдийн ерөнхийлөгч иргэний засгийн ерөнхий газрын газрын дарга хийдэг залуу ерөнхий нэмчгийн даргаар томилж ажиллах ийм шийдэл төрсөн байна. Тэгэхээр алтан сөхийн өмнө ямар асуудал үүсч байгааг өгөхөөр нэгдүгээр Монгол Ардын намын Багварлын гишүүний алтан тушаа байх нь нийгмийн арслан Монголын залуучуудын холбооны дэд ерөнхийлөгчийн ажлаа авах нь иргэний нисхийн ерөнхий газрын газрын дарганыхаа ажлыг өгөх нэ. Дээр нь Монгол Ардын намын гишүүнээс шууд татгалзсан шийдвэр гарах ийм болж байна. Тийм учраас нөхөр алтан сөхийг эндэр дээр гарч их хурлын төлөөлөгчдийн өмнө энэ дөрвөн юмаа өөрөө яг хийнэ гэдгээ батлан илэрхийлэх юм бол би тушаал нуугаас томлоход бэлэн байна. За, алтан сөхийг үүж. Монголын залуучдын холбооны хурл олон жилийн дараа болж байгаа. Тэгээ ерөнхийлөгч эдгэлийг бас сонслоо. Тэгээ Монголын залуучдын холбоо бол унтаа гадалтыг удсан. Би бол энэ ер нь залуучдын байгууллагад за яг залуучдын асуудлыг хэрэгсэн чиглэлээр сургууль төгсөлийн хөөх залуучдын газрын оролцоотой хийснээс хойш яг энэ салбарт одоо бараг 20 жил ажиллаж байна. Залуучдын холбоотой асуудал төр засгийн газраас засгийн газарт өргөн байсан хоёр удаа ийм гүг залуучдын хөгжлийн хөтөлбөрийн ажлын хэсгийн гишүүнээр ажиллахаас эхлүүлээ. Энэ салбарт бас олон жил ажилласан. Бас сая намайг тууштай хэлцүүлээ. За би одоогоор иргэний сүйн үйлчилгээ газрын ачаа шүүдний газрын дарга хийж байгаа. За мөн Монгол Ардын намын баг хурлын гишүүнээр ажиллаж байгаа. За дээр нь нийгмийн арслан Монголын залуучдын холбоо, хуучин Монголын арслан сүйс залуучдын холбооны дэд ерөнхийлөгчийн ажлыг хуучин бас ерөнхий нэмжийн дараахад ажлыг хийж байсан. Тэгээд холбооны ерөнхийлөгч Мөнхбадтай, за бас нийгмийн арслан Монголын залуучдын холбооны найз нартайгаа ярилцаж сан бас ойлцоо. Тэгээд Монголын залуучдын холбоо энэ ирэх жилүүдэд нэлээ өндөр ирж хүчтэйгээр ажиллах, за дотоод тамир тэнхээгээ сайжруулах, залуучуудаа боловсруулах гэдэг олон мянган ажил байгаа байна. Тийм учраас залуу насныхаа ирч хүчийг энэ олон залуучуудтай бас авсан ажил алуун тушаалаа хоош тавиад бас ажиллая гэсэн бодолтой байгаа. Тэгээд ойрын хугацаанд хэрвээ та бүхэн маань итгэл үзүүлэх юм бол би энэ бүх одоо ажил алуун тушаалаа хөтлөхөөр хэлж байна. За үүнээс хойш түүнээс цааш Монголын залуучуудын холбооны ерөнхий нэгэмчлэгийн даргын ранг гэдэг бол Монгол Ардын намын баг хурл, за одоо түүхэн зөвхөн бол Ардын намын үүсэхээ гишүүн тийм үү? За тэгэхээр нэг засгийн газрын агентлагийн газрын дарга тийм үү? За дээр нь одоо бусад залуучуудын байгууллагын дор мэт дэд ерөнхийлөгч хүн энэ ажлыг хийж явах ийм хэмжээний ранг тогтоож байгаа нь одоо нийт хурлын төлөөлөгчдийнхээ өмнөөс алтан сүртэй баярласнаа гэж хэлье. Үндэсний хэмжээнд залуучуудын хамгийн том байгууллага гэдэг утгаараа Монголын залуучдын холбоо татварын асуудлаа тодорхой болгов. Гишүүдээ идэвхтэн сонгуульт гэж ангилаад хамаарах татварын хэмжээг шатлалт тус бүрээр баталсан юм. Хамгийн ихдээ холбооны ерөнхийлөгч жилд 1.5 сая төгрөг, дэд ерөнхийлөгч 1 сая төгрөгийн татвар төлж байхаар боллоо. Шинээр байгуулсан нэгж бол хариуцлагын хороо дүнгэж баталсан шин дүрм ёсоор Монголын залуучдын холбооны сонгуульт албан тушаалд сонгогдохыг хүссэн хүн өөрийнхөө л нэрийг дэвшүүлдэг байхаар болсон юм а.
Тэр утгаараа шинэ хорооны 5 гишүүнд хэд хэдэн залуус өөрийгөө дэвшүүлж тахимд санал хураалтаар үр дүн гарлаа. 5 гишүүн дундаас дахин сонгуул байгуулсны эцэст Эрдэнэ жаргалыг хариуцлагын хорооны даргаар томилсон байна. Дүрмээ чамбаруулж бүтцээ цэцэлсэн холбоо цаашдаа тогтвортой үйл ажиллагаа эрхлэх үүднээс стратеги төлөвлөгөөгөө баталсан юм. Мөн залуучуудын талаар төрөөс баримтлах бодлогын баримт бичиг боловсруулах ажлыг залуучууд өөрийн санаачлагаар хийх хэрэгтэй гэдэгт санал нэгдсэн. Тийм ч учраас бодлогын баримт бичгийг Монголын залуучдын холбооны үндэсний залуучуудын зөвлөлийн байнгын хороод салбар салбартаа хилэлцний эцэст нэгтгэхээр боллоо. Бодлогын баримт бичиг бүрдсэний дараа удирдах хороо уг бодлогоо засгийн газарт хөрвүүлнэ. Засгийн газар нэгтлж үзээд улсын хурлд оруулан батлах болоход парламент дахь залуучуудыг дэмжих лобби бүлгийн гишүүд идэвхтэй ажиллана гэж найдаж байна. Аймаг бүрийн Монголын залуучдын холбооны дарга нараас бүрддэг ерөнхий зохицуулах зөвлөлийг сумын түвшинд өргөжүүлэн тэлж үндэсний залуучуудын зөвлөл хэмээх байнгын ажиллагаатай хуралтай болсон. Уг зөвлөлийн сонгуулийн ажил яг одоо үргэлжилж байгаа бөгөөд энэ сарын 28-нд анхны хурлаа хийхээр товлоод байна. Холбооны салбар хороод чиглийн байгууллага зэрэг нэгжүүд оршин байгаа газар бүрийнхээ засаглалын түвшинд хяналт тавьж ажиллахаар тогтлоо. Тодруулбал шилэн дансны тухай хуулийн хэрэгжилтийг хангуулахад залуу хүмүүс, баг, хороо, сум, дүүргийн удирдах албан тушаалтнуудад шаардлага тавих эрхийг онцолж байгаа. Их хурлын тогтоол дурдсанаар орон нутагт гарсан алдаа дутагдал зөрчлийг тухай бүрт илрүүлж хотод нохон үр гүйцэтгэх, үйлдэж болзошгүй зөрчил бүрт шүглдэж сануулах, анхааруулах, нийтэд мэдээлж байхаар тогтсон юм. Нийгэм рүүгээ залуучууд руугаа хандсан ажлын чиглэлүүдэй ч батлсан. Түүний ихэнд 2080 төгрөгтэй тэнцвэц инновацийн сан байгуулах асуудлыг хүндсэн юм. Залуу зохион бүтээгч төсөл хэрэгжүүлж, инженерчлэлийн болон оюуны бүтээлийг Монголын залуучуудын холбоо үргэлж дэмждэг. Гэвч манай улсад ур ухаан, хүч хөдөлмөрөөр зориулсан ажил үйлсээ бодит баялаг болгож, хувиргах боломж нөхцөл хомс байна. Инновацийн тухай хууль батлагдаад хэдэн жил болж байгаа ч хэрэгжилт нь амжилт буугаагүй. Тийм учраас залуучуудын санаачилгаар инновацийн сан байгуулж, бодлыг бодит ажил болгодог, үнэт санааг үйлдвэрлэлд болгож хөгжүүлэх нөхцөл бүрдүүлэхээр шийдсэн юм. Мөн орон сууцны зээлийн санг 2080 төгрөгийн үнэтэй байгуулъя гэдэг санаачилгаа засгийн газар Монгол банкнд хүргүүлнэ. Хэрэгжээд 2 жил болоход жилийн 8% хүүтэй орон сууцны зээл удаашрч зогсох төгснийг олон хүн мэднэ. Хэдийгээр идэвхжүүлэх гэж эрчимжүүлэх гээд арга хэмжээ авч эхэлсэн ч төдийлөн үр дүнд хүрэхгүй байгаа. Тэгвэл нийгмийн хөдөлгөгч хүч болсон залуучуудтай нэгт хамтарч ажилладаг Монголын залуучуудын холбоо асуудлыг шийдлийг дэвшүүлэхээр болсон юм. Түнчлэн олон нийтэд төрийн өмчийг ухаалгаар эзэмшүүлэх, тухайн салбарын ажилтан ажиллагсдыг өмчөд өөр юмсгээр хандах нөхцөл бүрдүүлэх санал боловсруулан эрх баригч шийдвэр гаргагчдад уриаллаа. Үүнд хөдөө аж ахуй, боловсрол, эрүүл мэндийн бие даасан корпорацууд байгуулах санал багцсан. Инновацийн сан байгуулах тухай. Монголын залуучдын татвар хурлын төлөөлөгчдийн сандыг үндэслэн тогтоохон. Нэг, Монгол Улсын Засгийн газартай хамтран инновацийн сан байгуулж, мэдлэгийг баялаг болгон үүргэх. Оюуны өмчийг эдийн засгийн эрдэмтэд оруулах замаар зах зээл, шинэ өрсөлдөх чадвартай бүтээгдэхүүн үйлчлэгийг бэлтгүүлэх. Экспортод чиглэсэн инновацийн сан Монгол Улсын шинээр үйлдвэрлэх зах зээл дээрх ижил төстэй бүтээгдэхүүн нэмэгдэх. За энэ редакцийн авалтаа юм шиг. Сан экспортод чиглэсэн нэмээ үрдэг бий болох бүтээгдэхүүн үйлчилгээг 2080 төгрөгтэй байгуулах санаачилгыг Монгол Улсын засгийн газарт хүргүүлж бодит ажил болгохыг үндэсний залуучдын зөвлөл удирдах хороо ерөнхийлөгчд даргаслаа. Уг тогтоолын хэрэгжилтийг хангах ажлыг нийт гишүүд бүтцийн бүх шатны байгууллагуудын удирдлагуудад өөр болгосон. Энэ санаа нь ерөөсөө оюуны өмч, за тэгээд мэдлэгийг баялаг болгохтой холбоотой ажлуудад 2080 төгрөгийг хэвлэж гаргаач, яаралтай гаргаач гэсэн ийм санаа. Яаралтай хэвлэж гаргаач. Өөрөөр эдийн засгийн хямралтай байгаа энэ үед үйлдвэрлэлийг дэмжих зорилготой энэ 2080 төгрөгийн санг бий болгож жижиг дунд үйлдвэрлэлүүдэд одоо хуваарлаач гэсэн ийм санаа байна.
Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ чиглэлд ажиллаж байгаа бизнес хийж байгаа маш их олон залуучуудын дэмжлэгийг бид нэр энэ сан байгуулах ажлаа бол авнаа гэж хэлж тооцож байгаа шүү. За энэ тасны найруулга хийгээд энэ тогтоолыг батлагсаналтай гүшүүд мандат өгнө. 2 их найз төрөх бол том мөнгө шүү. За баярлалаа. За энэ залуучуудын орон сууцны зээлийн сан байгуулах тухай байна. Залуучуудын орон сууцны зээлийн сан. Яг энэ жил утгатай засгийн газар засгийн газрын дэмжлэгтэйгээр орон сууцны зээлийн сан 2 их найз төгрөгийн хөрөнгөтэйгээр байгуулсан ажлыг Монгол Улсын засгийн газар Монгол банкнд хөрвүүлж бодит ажил болгохын үндэсний залуучуудын зөвлөлд удирдахороо ерөнхийлөгчөд даргасбай гэсэн. Өөрөөр хэлбэл эдийн засгийн зогсон байдал руу 2 их найз төгрөг хэвлэж тэр залуучуудын орон сууцны зээлийн асуудлыг шийдвэрлэе гэж байна. Өмнөх засгийн газар 2 их найз төгрөгийг орон сууцны зах зээл рүү хийж ирэхэд дандаа барилгын материал импортлог үйлдвэрлэдэг үйлдвэрүүдэд зарцуулсан байдаг. А одоо бол бид нэр эсвэл 2 их найз төгрөгийг зээл авч байгаа одоо орон сууцнд авч байгаа залуучууд өрх гэр бүлийн зээлийг санхүүжүүлэх зорилгоор энэ санд байгуулах ийм тогтоо санаа ажиллаж байгаа маа. 2 их найз төгрөг. Тэгэхээр Монголын эдийн засаг руу 4 их найз төгрөг хийхэд Монголын эдийн засаг өөр халддаг ийм одоо эдийн засаг байна. Тэгэхээр одоо хийх арга дандаа залуучуудаар дамжуулж хийя гэсэн энэ гол санаа энэ хоёр тогтоол дээр явж байгаа шүү. За тогтоолыг батлах саналтай төлөөлөгчд мандат өгнө. За баярлалаа. Одоо энэ чинь бүх хүнд яагаад үр дүн өгөх вэ гэхээр бүгд ажиллах хэрэгтэй гэсэн үг. Одоо засгийн газар бидний сандыг хүлээж авахгүй бол бид нэр шахал техэнт бол бүгд очиж жагсгал ийм л асуудал байна гэсэн үг. Тэгэхээр орлог бүгд оролцоо гэж тогтоолгоч байна. За. За залуучуудын орон сууцны корпорац байгуулах тухай. Залуучуудын залуучдын албаны татвар хурлын төлөөлөгчдийн сангийг үндэслэн Монголын залуучдын албаны иргэд залуучуудын орон сууцны корпорацыг байгуулсан. Эсвэл ийм тогтоол байна. Орон сууцны корпорац. Тэгвэл одоо орон нутгийн бид нар залуучуудын хотгон байрлах гэнэ тэрэгэлд маш гол айсууд яриад байгаа шүү дээ. Манай аймагуд бүгд газраа авчихсан байж байгаа. Ийм бүх ажлуудтай бид нар одоо хөрөнгө мөнгө босгох, захиалга байгуулалтаар нь хангах энэ бүх ажлуудын одоо манай барилгынхаа одоо холбоо, за дээрэс нь орон сууцныхаа хороотой хамтраад ингэ захиалга байгуулах юм аа. Залуучуудын анхны байгууллага бол Монголын хувьсгал залуучуудын ивлэл. Түүний залгамжлагч Монголын залуучуудын холбоонд ажиллаж ирсэн ахлуудын өмнөөс шин сэтгэлийн баяр хүргэж өвлийн үйл ажиллагаа амжилт төсч байна. Монголын залуучуудын холбооны 5-р сурал Монгол орн залуучуудын хөдөлгөөн үүссэний 130 жил. Монголын залуучуудын байгууллагын 24 жилийн өмнөхөн болж байгаагаараа онцлогтой юм аа. Монголын залуучуудын холбоо сүүлийн 2 жил гаруй хугацаанд толгойч өдөртөж ирсэн мөнх бод тэргүүнтэй шинэ өдөртлөг 3 жил хүрэхгүй хугацаанд залуучуудын байгууллагын ажилд шинэ уур амьсгал оруулж, эрч хүч оруулж, энэ их хурлыг бэлтгэж амжилттай бэлтгэж чадсан үнэхээр гайхамшигтай. Би үүнд дахин баяр хүргэж байна. Ахмад Бөөдөн.
төлөөлөх залуучуудаа. Юуны өмнө би 20-р зуун Монголын нийгмийн шин сонголт ба залуучуудын байгууллага, залуучуудын сэт, залуучуудын гисэн сэдвээр цоон хэдхэн санал дүгнэлтэй хэлье. Нэгдүгээр 20-р зуун монголчууд Монголын залуучуудын байгууллагын түвшинд онцгой байр эзэлдэг юм. 2-р жил манкийн даргалд байсан монголчууд 20-р зууны босгон дээр нийгмийн шин сонголт хийсэн. Тэр бол хойд хөршөө түшиж тусаар татлалаас сэргээх сонголт байсан. Тэр бодлого нь зөв болсныг түүх нэгэл батлсан учраас энэ тал дээр би эдгүүлүүлэлт баримт нэмж мурших шаардлагагүй гэж. Монгол улс тусаар татлалаа дахин олж авсан. Энэ замаар явахдаа хөгжилтэйшин замаар дахин орж шин түүхийг үтээх явцдаа сонголт сорилтын эгцэгтэй үеүүдтэй тулгуурч байсан ч даван туулсан түүхтэй юм аа. 2-р Монголын залуучууд 1885-аас 1884 оны Ужастан зэргийн болцоор эхлэн удаа дараагийн болцол тэмцэл 1912 1921 оны үндэсний эрхчлөлийн хөтөлбөр ардын хөдөлгөөний гол хүчин болж Монгол улсын тусаар татсан бие даасан улс болход үнхээр их гав я байгуулсан юм байна. Монголын залуучуудын хөдөлгөө 35 жилийнхаа ойн болсон дээр Монголын залуучуудын анхны байгууллага Монголын улсын залуучуудын эмхийг байгуулсан. Энэ байгууллагыг санаачлан байгуулагчид нь залуучуудын хөдөлгөөний нэг зүтгэлтнүүд Жанжис Хуатар орлогийн чуулснаар байсан. 1921 оны 8 сарын 25-нд 25 гишүүнтэйгээр байгуулагдсан эвлийн анхны даргаар чуулсан байж байсан. Эвлийн энэ үеийн эвлэл ийм үйл ажиллагаас би хоёр удаа баримтлав. Монгол орн бол дан газар маллаж хүн орн байсан. 1931 оны 5-р сар Ажиулалтын комбинатыг босгож байгуулахад залуучуудын байгууллага хөшүүлж 300 гаруй залуучуудыг анх удаа залуучуудын байгууллагын илгээлтээр энэ үйлдэл ажил хөдөлмөр сургах мэргэжил эзэмшүүлэх ажлыг хийсэн. 34 комбинат орсон. Ажиулалтын комбинатын анхны даргаар эвлийн төв хорооны наримтчгийн дарга байсан Улаан Бүрүү гэдэг хүн ажиллаж төв эхлээд орлогчдаар нь дараа нь жинхэнэ даргаар нь ажилласан байдгийг. Ажилтнуудын комбинат ашиглалтанд орсоор 34 онд жилдээ 153 мянган метр эсхий 18 мянган метр цэн 21 мянган хот савхин гутал өхөр атууны шил 7 мянганыг босруулж байсан. Энэ бол гайхамшиг байсан тухайн цаг үедээ. Монгол улсын хөнгөн ажилтнуудын суурийг Монголын залуучууд тавьсан байна. Энэ үед залуучууд хотдитер манай залуучууд дорьс сэргийлэн манай хүүхдүүдээ бид шин байдлыг болсож бид шин үеийг тохоно гэж дууж уран зоригтойгоо улс орнода ажилтнуудын суурийг тавьсан түүхтэй. 1950-аас 50-аад оны сүүлч 60-аад оны үед Ахра газрыг эзэлшиж 9500 гаруй залуучууд юу ч үгүй газар очиж орон гэрээ барьж амьдралаа мосгож Ахра газрыг эзэмших их үүсийг бүтээсэн. Ингэснээр Монгол улс өөрийнхөө хэрэгцээний гурилыг үйлдвэрлээд гадаадд үр тариа хүрлэн экспортлог хэмжээнд хүрсэн. Үүний дараагаар 1960-аад оны үед Дархан хот Эрдэнтийн аж үйлдвэрийн төслүүдийг барьж байгуулах ажлыг эвлийн илгээлтээр орсон олон мянган залуучууд гол хүчин болж энэ хамтуудыг босгосон. Зөвхөн Дархан гэхэд 5800 залуучууд эвлийн илгээлтээр очиж ажилласан байдаг. Ийгүү өнөөдрийн насан өндөр болсон тэр ахмадууд бол энэ 30-аад оны, 50-аад оны, 60-аад оны, 70-аад оны их хүмүүстэй байгуулалтын гардан хийсэн тэр ахмадууд юм аа. Чухамгүй 20-р зууны эхний 70 жил бол Монгол улс сэргэн болсон юм байсан. 3-р
1990 оноос хөөгчдийн шин сонголтыг боловсруулж хийсэн. Өнөөдөр тэр замаар бид зам гэж явна. Энэ сонголтыг Монголын залуу үе шаардаж, ахмад үе маань хүлээн зөвшөөрсөн. Тайван замаар хийгдсэн учир шалтгаан энэ юм аа. 1990 онд Монгол улсын шинэ үндсэн хуулийг ард түмнээр хэрэгжүүлэн ардын хурлаар батлуулсан Нэгдсэн Монгол Улс шинэ үндсэн хууль тодорхойлсноор бүгд найрамд Монгол ард улс биш, Монгол улс болсон. Харамсалтай нь улсынхаа нэрийг Монголын мэдээллийн хэрэгслээр замдаа Муу гэж бичиж байгаа нь харамсалтай байдгийг. Муугийн гэр, Муугийн эн. Уг нь Монгол Улс гэдэг нэрээ бүтэн бичих ёстой. Бид бүтэн бичиж байж улсаа нүдэн татаж тэр бэлэгс бэлэгтийн сайхан дээрээ цэвэр авч явах ёстой байх. За, одоо өнөөдөр манай их хурлд хүрдсэн гэж оролцож байгаа манай холбооны сайд Багтургай, манай холбооны салбарт ажилласан олон залуучуудыг одоо хүмүүжүүлсэн ийм сайхан буурал байгаа. Энэ буурлынхаа үгийг сонсъё. За, би өнөөдрийн энэ Монгол хийсэн нарыг агуул нарам байна гэж ингэж өгөөч. Энэ бол Монгол хүн хүн төрөлхтний өмнө хүлээсэн агуул хөөсө хэрэгжүүлэх эрхлэл болон цоврын талаа гэж ингэж ойлгож байна. Монгол төмний түүхийг аваад үзэх юм бол 100 мянгаас дээш хилээд яригдсан юм. Бид сүүлийн 100 гаруйхан жилийг угаагаа чи юм хийсэн, би юм хийсэн гэж улаалцсан. Энэ бол буруу гэж байна. Өнөөдрийн энэ тавьсан эрхэл дээр энэ түүхэн заагийг өргөжлүүлж Монгол улсынхаа хөгжим мандсан, сэргэн мандаж байсан тэр үедээ залхахыг өнөөгийн залуучууд гүйцэтгэх ёстой гэсэн агуулгыг томлоогдгийг та бүгд таньдаг. Энэ бол Монгол хүний хийх ёстой түүхэн зорилт. Энэ Монгол хүний хүн төрөлхтний өмнө хүлээсэн агуул хүсэл мөрөөдлийг өнөөгийн залуус зориглон гартаа авч яваа ахын маш баяртай байна. Агуул хэвшлэн бэлэгтэй болцоо хүчшгүй хүс боломжгүй хүс тэгвэл чи боломжийн дээдэд ачаад гэмээ гэж хэлсэн юм. Өнөөдөр хүслийн тухай янз янзын олон ном хэвлэгдэж гарч байна. Өнөөдөр баруун Европын хүсэл гэдэг ийм байж мэдээгээ муу цолхон янз янзын ном бичиж байгаа. Та бүгд мэдж байгаа. Тэгвэл Монгол төмөнд бичих чинь хүслийн зүйтэн гэж цоо шин хүнийг төрүүлж чадчихсан. Энийг голомшуулж чадчихсан. Энийг Монгол эхийн тусаар дамжуулж Монгол эсхэнт байгаа ясан дагаа тэр мэдээлэлд сэргийж чадчихсан байна. Ийм жишээс Монгол хүн хүчтэй байдгийн, ийм жишээс Монгол хүн ертөнцийн өмнө хүлээ үүрэгтэй байдгийг. Энийг би таарах зүгээр тавчхан хэлчихье гэж байна. Ийм учраас юу нараасаа энэ биелүүлсэн том зорилтоо хэрэгжүүлэхэд шүсрээр байна. Энэ бол зөвхөн Монголын төдийг хүн төрөлхтний өмнө хүлээх агуул үйлс юм шүү гэдэг захимаар байна. За, би холбооны инженер. Манай Мөнхөтөрч холбооны инженер. Бид 80-аад оны холбоочдын дүүхийг, 90-аад оны холбоочдын дүүхийг мартахын аргагүй. Энэ бол сая миний хэлдгээр боломжгүй хүсэл боломжтой нийтл гарсан юм. Тэр үед Монгол орн тоон технологийн нэг ч юм байгаад намайг сайдлаа. Энийг би энэ залуучуудтайгаа хамтраа. Өнөөдөр Монгол улсын дэлхийн холбооны хөгжлийн тэргүүн төвшөнд аваач чадсан энэ түүхтэй юм. Бид гарууд цэцэмшиг тоон технологи хөтлөөл анхны суурийг залуучуудтайгаа хамтарч хийж чадсан. Бид телевизийн болоод интернетийн бүх үйлчлэгээр Монгол даяар тасах сүлжээг хийж чадсан. Хүн зориглох үтггүй юм гэж байдгүй. Хүн хүсвэл олдсгүй юм гэж болохгүй юм гэж байдгүй. Ийм учраас ихийг хүс, ирээдүйгээ хар, зоригтой ах бүх юм таавар юм.
байгаа гэдгийг та бүхэн мэдгдээ. Энэ замаар тууштай санаарай гэж үсэн ирвэё. За ингээд Монголын залуучдын албаны 5 дугаар бүлгийн хаажууд хүмүүнэ. Монголын залуучдын албаны ерөнхийлөгч Авиши Мугатаны үрж байгаа. Эхлээд төлөөлөгчдөө өнөөдөр бид нар Монголын залуучдын албаны 5 дугаар их хурлыг 12 жилийн дараа амжилттай зохион байгуулж зорьсон зорилготой хүрлээ. Өнөөдрийн их хурлаар үндсэн дөрөв Монгол Улсын төрөөс залуучдын талаар баримтлах бодлогын төсөл, Монгол залуу хүн хөтөлбөрийн төсөл, Монголын залуучдын албаны стратеги болон 35 гаруй тогтоолыг амжилттай хэрэгжүүлж баталлаа. Энэхүү гарч байгаа бичиг баримтууд ерөнхийлөгчийн илтгэл. Энэ бүхэн бол Монголын залуучуудын цар хүрээ, хинжээ, босоо цагаан хиймрийг бүрэн дүрэн илтгэсэн Монголын залуучуудын холбоо, Монголын залуучуудтай ямар их хүч, ямар их боломж, ямар их үр хариуцлага ногдуулж байгааг харуулсан ийм шийдвэрүүд болж чадсан. Өнөөдөр гарч байгаа шийдвэрүүдийг Монгол айл бүр, Монгол залуу хүн бүр шин сэтгэл, шин санаа өгсөн. Бид бас ингэж ажиллаж болох юм байна шүү. Бид чинь бас өөрсдийгөө гэсэн байгуулалттай юм байна шүү гэдгээр ухаарсан, сэхэрсэн ийм шийдвэрүүд байсан гэж ерөнхийлөгчөө үзэж байна. Бидний байгуулалттай инновацийн сан, бидний байгуулалттай орон сууцны зээлийн сан. Энэ хоёр сан гэхдээ Монгол улсад өдөр бүр байгуулагдаж байгаагүй хэмжээний мөнгөндөө эдийн засгийн өнөөдрийн саарсан эрчмийг эргүүлэн бий болгож эдийн засгийн өсөлтийг хангах зорилго өгөхий. Монгол улсын засгийн газар нэг хэрэгтэй ийм сайхан санал санаачлуулсан гэж үзэж байна. Тийм учраас өнөөдөр гарсан бүхэл шийдвэрүүдийг бодит ажил болж айл өнхөрт залуу хүн бүрт мэдрэгдсэн ажиллах нь өнөөдрийн их хурлд оролцсон төлөөлөгчдийн нэм хариуцлагатай үүрэг мөн юм аа. Тийм учраас та бүдийг нутаг орнодоо байгууллагуудаа иргэн очиж өнөөдөр тавигдсан ерөнхийлөгчийн илтгэлээр сахуулаад бүх бичиг баримтуудыг танилцуулж шин зохион байгуулалтыг нэг сарын хугацаанд дотор бүрэн хангуулж ажиллахыг үүрэг болгож байна. Энэ бүхэн бол Монголын залуучууд очих газартай ирээдүйд олж хаягтай болох маш том ажлуудын эхлэл юм шүү. Тийм учраас энэ ажил үл алгүй болж альгүй ашиг сонирхлыг бүгдийг нь хааж өөрсдийн энэ амьдралаа зорж зорж үтээх төлөө ингэж ажиллах хэрэгтэй. Ийм ч ихтгэл өнөмшил, ийм ч зориг та бүдэд байгаа гэж үзсэн учраас өнөөдөр та бүдэнд төлөөлөгчөө их хурлаар оролцож байгаа. Ингээд Монголын залуучуудын холбооны түүхт 5 дугаар их хурл өндөрснийг үүгээр мэдэгдэж байна.
Ийхүү Монголын залуучуудын холбоо түүхэн тэмдэглэх 5 дугаарыг хурлаараа нийт 37 тогтоолыг санал нэгтгээр баталж их хурлын төлөөлөгчд бүр өөрийн харьяа аймаг сум дүүрэг, хороо, байгууллага бүртээ хэрэгжүүлж ажиллахаар тогтсон юм. Энэ өдөр гарсан шийдвэр бүр ирэх жилүүдэд залуу хүн бүрийн сайн сайхан амьдралын төлөө байх болно. Thank you.
Монголын залуучуудын холбоо үзүүлж байна.